Ирхүү аригчид шүүмжлүүлэх, муулуулах их дурггүй янз бүрийн хатуу хүтүүг сонсохгүй байсаар байгаад ард түмэн та нарыг аимшигтайгаар үзэн ядж байгаа. Өнөөдөр энэ парламентод бид нийгэм болохгүй байгаа бухимдлуудыг ярих ёстой. Парла гэж хэлцэх ярих ёстой өгсөд. Энэ утгаараа би хэлцэх асуудлын дөрөвт орж байгаа энэ биржийн тухай хуультай холбогдуулж байгаа энэ тогтоолыг хойшлуулах тухай санал оруулж байна. Өнгөрсөн чуулганаар биржийн тухай хуулийн эцлэн батлах үед би бас энэ тухай ярьж байсан. Би хувь гишүү яриагүй шүү дээ. Асуудал ярьж байхад өөдөөс миний хувийн тухай л ярьдаг. Харин дөрвөн асуудлыг би тухайн үед арай дэндэж яана та нар. Бүр хулгай бүр гаарлаа гэж хэлсэн. Гурвын өөрчлөлөд хамгийн гол юм нь бас дахиад оруулаад ирлээ. Даанчтай. Энэ дээр одоо оруулж ирсэн заалтыг би яриа л дээ. Эзэн бийгүү ярьж байгаа. Би асуудал ярьж байна. Энэ хоёр дээр нь Эрдэнэс 5-7 хувьцаат компани иргэдэд эзэмшүүлсэн гэж байгаа шүү. Иргэдэд эзэмшүүлсэн. Хувьцааг эргэлтэд оруулах гэж байгаа. Одоо эзэмшүүлэхэ болноо. Эзэмшлээс нь гаргана гэсэн үг. Хувьцааг эргэлтэд оруулна. Та нар сангийн аж ахуйг хөвчилж яхад хувьцааг эргэлтэнд оруулна гэсэн. Өнөөдөр сангийн аж ахуй дээр хувьцаатай компанич, ногооч, тариалнч хинч байхгүй. Ганц хоёр гэр бүлтэл байгаа. Яг л та нар нийтийн өмчийг нэг хэсэг хүмүүст өгөх тухай заалт оруулж ирчихэд байгаа байхгүй. Социал демократ нам шүү дээ та нар. Энийг эргэж хараач. Энэ асуудлаа хойшлуулаач л гэж одоо өнгөрсөн 7 хоног хэлсэн, өнөөдөр бас дахиад ярьж. Яг хэлцэх асуудалтай холбогдуулаад ярьж. Та нар 1072 хувьцааг энэ буруу байхгүй. Та нарын тавьсан гүйцэтгэх захирал цөмцөм олон сая доллар хулгай хийсэн буруутай. Хувьцааны энэ 1072 хувьцааны эзэд хяналт тавиагүй, хяналт тавих боломжийг та нар олгоогүй. Энэ гүйцэтгэх захирлыг хариуцлах тооцох боломжийг олгоогүй. Энэ хувь заалтанд энэ одоо тогтоолд юу оруулаасаа гэж би хүсэж байгааг бол 1072 хувьцаа эзэмшигчээс хувьцааг нь яаж хурааж авах тухай биш. Энэ хувьцаанд нь яаж ашиг шимийг илүү өгөх вэ? Дээр нь нэмээд 1072 хувьцаа эзэмшигчийг тэр 5 толгой компани эзнийг тэр компани тэр одоо гүйцэтгэх захирлыг тавихт нь оролцуулдаг. Ажлаа хийхэд нь хяналт тавиулдаг. А бүр ингээд цөмцөм олон сая доллар хулгай хийгээд байвал хариуцлага тооцож хусдаг. Энэ эрхийн нээж өгөх тогтоол оруулж ирэх ёстой болохоос биш. Өмчийн эзэн болсон 1072 хувьцаа эзэмшигчээс хувьцааны эрхийг булааж авах тухай заалт оруулж болохгүй. Энэ арай дэндэж байна. Одоо бол Монголын ард түмэн хувьцаанаас салчих юм бол 5-7 хувьцаанаас салчих юм бол гадаа жагсаж цуглаж гомдлохч ирэхгүй болно. Бүр амар болно. Амар хулгай ирэх гэж байна л да. Ингээд Монгол ардын намынхан аимшигтай алдаа хийж байгааг нь засаж залруулах гэж сөрөг хүчин байдаг. Чимээгүй хүн шиг байж байгаа энэ тэнэг алдаагийн дараа нь шархан дээр нь зовоох тухай би боддгоо. Энэ алдаагаа засаач. Удахгүй одоо чуулган завсрал нь ард түмэн дээр очиход энийг тайлбарлах хэрэг гарна. Монголын ард түмэн зов зүдэрж болохгүй. Энэ тогтоолтой холбоотой хоёрдугаар заалтанд холбоотой тэр эргэлтэнд оруулах гэдэг гой нэртэй эргэлтэнд оруулахын оронд ашиг шимийн ахуй өгөх, хувьцааны үр өгөөжийг ашуу өгөх, хувьцаа эзэмшигчдийг хяналттай болгох, хариуцлах тооцоог эрхийн нээх гэсэн ийм заалт орвол энэ бол ард түмний эрх ашигт нийцнэ гэж үзэж байна. Энэ хууль батгсантай холбогдуулах хэрэгжийн тухай тогтоолыг хойшлуулж өгөөсэй гэсэн гомдлын санал гаргаж байна. Банк орооноос хууль батгсантай холбогдуулах хэрэгжийн тухай гэдэг санал орж иж байгаа. За Ганбаатар гишүү, Даваа сүрэн гишүүд бас саналуд хилээд байгаа маа. Тэгээ бид өгөн бол нэг санал дээр тогтоод байгаа юм байхгүй да. Одоо чинь Ганбаатар Даваа сүрэн гишүү өнөөдөр хэллээ шүү дээ. Эрдэнэс 5 толгой компаниас ноогдлол ашиг, иргэд ноогдлол ашиг хүртэх ёстой байсан энэ мөнгийг төмөр замлоо оруулцсан. Тэр энэ төмөр замлоо орцсон мөнгийг уцаагаад одоо иргэдэд нөх арга хэмжээг аваач гэдэг байгаа байхгүй. А гэтэл бидний оруулж ирсэн зүйл дотор ч нь бол одоо шинэ сая орж иж байгаа зүйл бол төмөр замтай холбоотой төмөр замд оруулсан мөнгийг иргэдэд тодорхой хэмжээг ноогдлол ашиг өгье. За нийт орсон Эрдэнэс 5 толгой компани одоо нийт ашгийн 10-аас доошгүй хувийг жил болгон ноогдлол ашиг болгон энэ 1072 хувьцаа эзэмшиж байгаа иргэдэдээ олгоё. За дээрэс нь 2012 оны 4 сараас хойш төрсөн
иргэдтэй энэ чинь баг нэг сая орчим иргэн байгаа аахгүй юу? Шинэ төрсэн. Тэгэхээр эдэндээ бас ноогдл ашиг нэмэгдэл болгож өгье. Ийм л зүйлүүд байгаа шүү дээ. А ер нь бол давс урн гишүүн хэлээд байгаа шүү дээ. Энэ хөрөнгөний биржид бүртгэлгүй гэдэг. Бүртгэлтэй шүү дээ гэдэг. Үгүй аахгүй да бүртгэлгүй. Тэгэхээр эн чинь хөрөнгөний биржид бүртгэлтэй компани болгоод эргэлтэнд оруулаад 1072 чинь эргэлтэнд ороод ард иргэдтэй одоо ноогдл ашигаа олгоод ингээд бүх зүйлүүдийг нээлттэй болгоё гэсэн ийм зүйлийг л бид нар Монгол Улсын засгийн газар буюу оюу эрдэн сайдад бас чиглэл болгож өгч байгаа байхгүй. Энтэй холбоотой асуудлуудыг энд тусгаад ер нь бол буцаад оюу эрдэн сайд бол оруулж иж улсын хурлд бол танилцуулж байгаа тодорхой шийдвэрүүд гарах хэвээр. Тэгэхээр бид бол энэ дээр эмзэглээд байх юм байхгүй тодорхой асуудлууд нь бол буцаж орж ирээд бид нар танилцуулагдаад алдаа одоо оноогоо бол бас засаад залаад явах нь юм нээлттэй юм байгаа байхгүй. Хамгийн гол нь уулархан биржийн тухай хуулиа дагалдуулаад энэ одоо ард иргэлүүг очсон байгалийн баялгаа болоод хүртэх юм боломж олцоог нээсэн улсын хурлын тогтоол гарч байгаа юм шүү дээ. Энэ бол одоо бидний хувьд бол бас ард иргэлүүг гаргаж байгаа нэг том улсын хурлын гишүүдээс гаргаж байгаа том одоо олд гэж л харах гал байгаа юм л дээ. Тэгэхээр их хурлын даргаын өгсөн одоо зөвлөмжийн дагуу байнгын орон дээр буцаж иргээд яг бид нар томьёолуудаа дахиад нэг зүгээр харчих. А утга агуулга бол нэг юм шүү. Утга агуулга бол Гамбатар гишүүний яриад байгаа асуудал нэг, Даваас өрн гишүүний яриад байгаа асуудал бидний орж иж байгаа асуудал бол нэг юм байгаа шүү. Тэр нь Даваас өрн гишүүн хэлсэн шүү дээ. Одоо байнгын орооны гишүүд маань зүв зүйтэй сандлууд оруулж ирлээ гэдэг гэсэн. Энэ дээр бол яг л бидний ярьж байгаа зүйлүүд чинь ороод ирсэн байхгүй.